За орой нь бол оо хажуу цууван. Нааш нааш. Цууван. Хамгийн царай муутайгийнх нь царай муутай байгаагийнх нь хоолыг харуулж байна. Энэ арай гоё. Цууван. Анх дөрөв аяхтай байсан юм уу тэгээд. Бэлгийн гарын цов. Гэхдээ миний зүүн ийм болдгоо шүү. Гэтэ гоё юм. Гэдэг нь эртээ. Гоё. За манайхан кола уух юм байна уу? Бүгдээрээ гараа өргөөд өгчөөрэй. Баярлалаа. Өргөөд өгчөөрэй. За бусад нь дуугараагүй учраас Өөртөө авлаа. Энийг сайхан За тэгээд. Бас энийг бас бүгднгээр юм болохгүй. Кола. За би эхлээд нэг жоох уучих. Тэг тэг. Аа шүү. 'Cause you're a treat so special. Аяллын ерөнхий ивээн тэтгэгч маргааш илүү сайхан арьстай байхын төлөө Clearasil брэнд. Ивээн тэтгэгч эрүүл орчин, эрүүл мэнд Dettol брэнд. Ивээн тэтгэгч хүчтэй бай. Target энергийн ундаа. Ивээн тэтгэгч Crush on Crush. Crush брэнд. Дэлхийн хамгийн олон төрөлтэй Good Day Soju. Ивээн тэтгэгч Americ Notebook, Top Laptop Tech Store. Ивээн тэтгэгч Хаан хүнс Impex. Таны гэрт төгс амт Meat Master брэнд. Нөгөө хоёр чи хайч ба. Мэдэхгүй. Цовинд харагдаад байгаа юм байна. Тэгсэн л. Гэхдээ түнхлийн байгаль нь их гоё юм а тий. Харин гоё л юм байна. Хүмүүс яриа л хэдий. Энэ удаад л ингэж ярьж үзсэн. Харин тий өөр яа. За хоёул ерөөсөө ардаас нүрээ цэвэрлж орох уу? Тэгэл та. Гарч ирэхгүй юм шиг ш. Чи нөгөө бүтээгдэхүүнүүдээ гаргаад ирчих. Одоо нэг сайхан хэрэглэе гэж. Чи чинь гэхдээ хэрэглээ өстэй. Тий нэг хэрэглэсэн. Би л одоо бүтэн хэрэглэнэ дээ. Ингээд өөр чинь. Тийм ингээ болцсон юм байна. За дараалал нь за бодвол эхлээ цэвэрлэх хэлбэ дээ тий. Тийм энэгээрээ нүрээ угаагаад цэвэрлэчихнэ. За энэ дөрвөн маань болохоор нэг багц бүтээгдэхүүн байхгүй түргэн үйлчилгээтэй батгыг эмчлэх тэгээд батгыг хурдан түргэн арилгах зорилготой ийм багц. Энэ дөрвөлээ. Тэгээд одоо тэгвэл хэрэглээ явчих уу? За тий. Нүнгээрээ ингээ угаач. Энэ болохоор нөгөө батга гараагүй хүмүүс ч гэсэн энэ өнгээр угаадаг юм лээ. Айгу зөөлхөн бүтэцтэй. Тэгээ нүрийг айгу сайн цэвэрлэдэг. Гэлээ угаач болохоор ямар нэгэн тийм хорсгож морсгоод ах юм байхгүй. Массажлаад гоё ингээ угааж угаагаад. За. Энэ айгу тийм гоё зөөлхөн үнэртэй. Айгу гоё юм лээ наад. Би ч ирснээс хойш угаагаад байгаа шүү дээ энэ өөр. Харин тэгээд ах шиг байсан. Ингээд сайн будгаа ингээ задлаа л. Үнэр нь ямар гоё юм бэ? Үнэр нь бол айгу тийм гоё зөөлхөн үнэртэй. Энэ болохоор багцаас тусдаа штэ тий. Тийм тусдаа. Ямар ч арьстай хүмүүс хэрэглэх боломжтой гэсэн үг. Тийм. Энээс гадна бас нэг ногоон байд юм лээ. Аа. За одоо скрабаараа нүрээ гуйжуулчихна. Энийг болохоор 7 хоногтоо 2-оос 3 удаа хуурай юм уу чийгтэй нүүрэн дээрээ зөөлөн эллэг хийгээд нүрээ гуйжуулчихна. Энэ бас аймар гоё. Нөгөө батганы сорви моривтой хэсэг байдаг шүү дээ. Тэр мөрний юуг яачдаг. Сорвийг бүдгэрүүл мэдгэрүүлдэг лээс. Чиний батга чинь гэхдээ ер нь бол аль дээрээс хойш бол өмнөхөөсөө бол гайгүй болцсон. Тийм. Ерөөсөө тэгэл энийг хэрэглээд байгаа шүү дээ. Миний цүнхэнд л яваад байгаа. Харин ингээл го зөөлөн гуйжуулаад. Нэг их орохгүй юм байна тий. Тий нэг их орохгүй. Батга чинь гэхдээ ер нь аймар багасч тий. Аа? Гайгүй болчихсон. Нөгөө илт болцсон байгаа зү. Нөгөө ногоон идэ мэдээ харагдаад байсан шүү дээ. Одоо болохоор байхгүй зөвхөн сорви талдаа гэх юм. Батга бол нэлээд гайгүй болсон бүр. Батгатай хүмүүс чинь хэцүү шүү дээ ёо бүр аймар. Яг ямар бүтээгдэхүүн хэрэглэхээ мэдэхгүй. Тэгээ батгай шахах ч хэцүү байх ч хэцүү тэгэл. За одоо ингэж угаач. За одоо энэ тонерөөрөө нүүр арчиж. Уг нь хөвөн чингээдэг юм. Гэхдээ яг шавшиж болно. Миний хөвөн тус. Дууссан. Тэг та нар хэрэглээ дууссан шүү дээ. За яах вэ яах вэ. Тэгээд хөвөнгүү ч гэсэн болох юм биш надад. Тэг болно л доо. Гэхдээ бас хөвөн авч өгөөрэй. За. Ингээл энэ болохоор ингээд түрхсэний дараа аймар гоё сэнгэнэлдэг. Тэгэл түрхсэний дараа аймар гоё жигсэлтэй болгож. Одоо миний арьс бүр аймар гоё зөөлхөн болсон байна. Чиний над батгачин бол яалтчгүй багассан л та. Тийм. За ингээд тонероо шингээснийхаа дараа энэ падаараа нэг ширхгийг аваад тэгээ яачих юм бэл. Зөөлхөн арчаал тэгэл нөгөө энд нүдэндээ хүргэж болохгүй. За. Тэгээд падаараа ингээд зөөлхөн арчсныхаа дараа бас угааж болохгүй. Тэгээ гараа бол усаараа угаачаад тэгээ нүүр бол угааж болохгүй юм лээ. Чи нөгөөдг нь дуусгасан юм уу? Дууссан. Харъя та. Одоо энэ бэржгэр талаар нь арчаад заяо. За. Ингээд нүүрэндээ ингэж арчичаад одоо энэ зөөлхөн тал дээр нь одоо батгатай хэсэг мэсэг байгаа штэ. Тэр хэсэг дээр ингээ удаан тавьж мэвж болдог. Одоохондоо тэгэхдээ миний батга арилсан болгоо. Тэрнээс нь помбогоод яцан батган дээр ингэж тавиал нэг 1 минут ч юм уу болгочихож болдго юм ээл. Тэнгүүт хүмүүс ингээ нөгөө бас батгаа хатаах нь бас хурдан болчдөг юм гэсэн. Бид дөрвийн бол хамгийн их тохирсон хүн нь бол хэрэглэхэд тохиромжтой хүн бол чи л. Тэгэл ардаас нь чийгшүүлэх тос өөртөө байгаа нэг чийгшүүлэх тосоо түрхээл тэгэл ардаас нь нэгэ түрхэн заа. Миний тос хаа байна? Ингээд чийгшүүлэх тосоос аягүй сайн түрхээд өгч. Хөөе хөөе. Энийг тэгээ дараа нь биш тосныхаа дараа нь түрхэх юм уу? Тийм. За. Яг зөв үү? Зөв үү. Наа тоснаас чи өмнө түрхэхгүй юу? Үгүй. Үгүй юу? За одоо тэгээд ардаас нь энийгээ түрхэх. Нөгөө алдарт. Тийм энэ чинь бүр би энд бүр хайртай бүр үнэхээр бүр чи бүр тусад нь цүнхэлсэн байсан юм үү? Тийм энэ чинь бүр аймар гоё. Одоо ингэ батга гарцсан хэсэг ч юм уу. Одоо одоохондоо хэдэн түрхэж болохгүй юм уу? Яг болно. За. Энэ чинь бол нээрээ нүхийг агшаана гэсэн заяа. Тэгснээ батганы сорвийг арилгадаг гэж байгаа. Сорив арилгана. Тийм, сорив арилгана. Тэгснээ нэг батган дээрээ түрхчихвэл 4 цагийн хугацаанд батгыг ингээ хатаадаг гэсэн. Үнэхээр үнэн юм билээ. За. Ингээ аймар батга гарчтай шүү дээ минийх дээр. Тэнгүүт тэрийг энийг ингээ цэглэж түрх. Ингээд нөгөө батгатай хэсэг дээрээ ингээд цэглээ түрхчихэж байгаа юм заяа. Одоо энэ чи ингээд түрхчээд тэнгүүт ингээ хатаачдаг. Ямар шахах шаардлагагүйгээр. Тэр нь бүр аймар. Тэгэхгүй ингээ батгаа шахаал улаал ингээд сорвитой болгоод идэв шүү дээ. Тийм болох шаардлагагүй. Одоо энийг эрүүн дээр нэг батга бас одоо хатцсан байна. Чи нэг батга бас өчигдөр орой түрхээд унтцсан ингээ хатцсан байгаа. Үнэхээр гоё. Би бол энэ дүр аймар хайртай. Би бол энэ бүр аймар гоё. Та нар ч гэсэн батга матга гарсан хэсэгтээ ингээд түрхчихэж болно. Ганц хоёр ч гэсэн гарсан ч гэсэн үү? Тийм. Цэглээл түрхчихнэ. Одоо энэ чи энэ нэг хэсэг аа. Энэ чинь ингээл түрхэж. Тэгээ энэ чи өөрөө гууж үлчдэг бас. Тэгэл болоо. За. Ингээл болоо ерөөс. Ингээл аймар гоё чихтэй. За ямартай ч ингээд манай аяллыг ивээн тэтгэж байгаа Clarisse брэнддээ баярлалаа. Одоо тэгээд миний одоо үнэхээр энэ батгатай арьсыг ингээд эмчилж байгаа би бол үнэхээр баярлж байгаа. Энэ хоёроо. Аа, энэний дараа чи яах вүлээ? Скрабаараа нүүрээ гужуулаад тонеророо нүүрээ шавшаад тэгээ өөр тэр пад байгаа штэ. Тэрнгээрээ зөөлхөн арчаад дараа нь өөртөө тохирсон тосоо түрхээд тэгээд нарны тосоо түрхээд тэгээд тэр батганыхаа тосыг түрхээл тэгэл болоо. За. Батгатай хэсэгтээ билүү? Ааха хаанаас түрхсэн болов уу? Наа чи бол нэг тийм байхгүй. Тэгээ бид нар өнөөдөр хоолгүй унах гэж байсан боловч Өндөрлөж вэ гэж байхгүй юу? Ур ухаан сийлэн сайхан цөв ичиж байна. Ямар сайхан дөө. Аймар. Манай хулан жон гурил иддэг юм аа. Хулан бүтээгдэхүүн тий. Би ч гэсэн иддэг юм. Тэгээ манай дүү яг хаа турах зорилгоор иддэг. Турах зорилгоор идэхгүй тий. Би миний амьдралдаа гурил иддэг. Би гурил гэж юу вэ гэж. Өнөөдөр идчихсэн. Тэгээд маргааш өглөө бид нар зүү хараа явна. Гоё байна. Гоё. Надад бол краш уу. Яа. Яг мах их бага орсон. Би харин их Манайд мах биш даваач тэгээд. Надад аймар их хоол хийсэн. Мә, хана энийг. Харин сайн хутгадаагүй маань бас. Тэгсэн заваараад. Үгүй хулан хоолоо идэхгүйгээд та хоёр дээр нэгэн байхгүй. Нэг баярлаад авах шаардлагагүй. Сайхан газан бэлэн дээр ирсэн шүү. Аа тэгвэл ёо. Гоё шүү дээ. Ямар гоё идэв. Гараараа иддэг. Жинхэнэ цуйванч гараараа л иддэг. Тэ яхан дөө? Яна. Худлаа хараач уу яач вэ? Хараач уу. За түмэг. Ямар ахан дөө өрцөн идэлтэй. Гоё юм чи. Гоё юм уу? За сайхан хоолоо идчихээд. Сайхан тэгээд. Гарч барилдана. Сайхан даа гэдэг байгаа юу яах гэж байгаа юм те. Тийм ээ. За түр тэгээ баяртай. Та нар ингээд түр та нарын мод тараа сууж байгаарай. За энэ жоохон Оо яач вэ? Baby hold me down. Down. Энэ одоо яадаг тэртэй дуу юм болоо? Жоохон савлтай дуу тавьчаарай хаа. Яна шүд унчих уу юу унчих уу? Аялын ерөнхий ивээн тэтгэгч маргааш илүү сайхан арьстай байхын төлөө Clearasil брэнд. Ивээн тэтгэгч эрүүл орчин, эрүүл мэнд Dettol брэнд. Ивээн тэтгэгч хүчтэй бай. Target энергийн ундаа. Ивээн тэтгэгч Crush on Crush. Crush брэнд. Дэлхийн хамгийн олон төрөлтэй Good Day Soju. Ивээн тэтгэгч Americ Notebook, Top Laptop Tech Store. Ивээн тэтгэгч Хаан хүнс Impex. Таны гэрт төгс амт Meat Master брэнд. Тийм ээ. Караоке. За. 너는 나의 downtown baby야 너의 눈은 밤하늘의 별이야 매일마다 꾸고 싶은 꿈이야 Baby without you I can't do this 너는 나의 downtown baby야 너의 눈은 밤하늘의 별이야 매일마다 꾸고 За манайхаан бүгдээрээ нэгдээд өгье. Энэ яадаг дуу юм бэ? Болно доо мөн биз дээ тий. За манайхаа яасан бэ? Бичэндээ арай таргадаа. Оо энэ. Яагаад яг бүгднийг эхэлсэн. Үгүй. Таслал ингэж болно шүү дээ чи чанар манар яах. Үгүй тэгэхээр миний юм. Аяллын ерөнхий ивээн тэтгэгч маргааш илүү сайхан арьстай байхын төлөө Clearasil брэнд. Ивээн тэтгэгч эрүүл орчин, эрүүл мэнд Dettol брэнд. Ивээн тэтгэгч хүчтэй бай. Target энергийн ундаа. Ивээн тэтгэгч Crush on Crush. Crush брэнд. Дэлхийн хамгийн олон төрөлтэй Good Day Soju. Ивээн тэтгэгч Americ Notebook, Top Laptop Tech Store. Ивээн тэтгэгч Хаан хүнс Impex. Таны гэрт төгс амт Meat Master брэнд. Нөгөө толгой нь гарсан батганууд угаачингуут ингээд дээрх нь унаад ингээд шүүс нь гараад ч юм уу ингээд байдаг байхгүй. Тэнгүүт энийг түрхчихэнгүүт ингээд шууд нэг яг энэ цагандаа 4 цагийн дотор ингээд хатаад ерөнхийдөө ингээд юу гэмээр юм те хатчихдаг. Шахах шаардлагагүй. Ямар нэгэн тийм цус мус гоожуулах шаардлагагүйгээр. Энэ бол сайн надад бол таалагдсан. Бас нэг будасныхан дараа бол урдныхаас арай илүү цэвэрхэн нөгөө нэг өөс сэв нь бол яг тэр яг л түрхдэг кремнийхээ цаана ингээд. Тийм. Тэгээ цөөрцөн байсан гэх юм уу? Илүү цэвэрхэн болсон. Одоо энэ эднэр ингээл улайталтай байнгут нөгөө крем ингээд түрхс кушн түрхсэн чинь ингээл харагдаад улаан нь харагдаад байдаг гэсэн. Тэнгүүт улаан маань багассан. Энэ бол надад аймар үр дүнтэй. Үр дүнтэй л бол сайн байж Тийм. байгаа шүү дээ. Энийг бол би авмаар санагдсан. За тэгээд Тэгэл болоо. Орой арьс арчилгаа дууслаа. Хамт байсанд баярлалаа. Bye. Баяртай. Bye. За тэгээ бүгдээрээ сайхан амарцгаарай. Өнөөдрийн влог ийнхүү дуусч байна. Өнөөдөр бол бид нар бас их л юм хийлээ тий. Одоо бол аймар унтмаар байна. Унт амарцгаа. Сайхан амраарай. Баяртай баяртай баяртай. Намайг Сэрээсэн гэж байна уу? Сэрээсэн гэж. Сайхан амраарай. Сайхан амарцгаарай. Хайртай шүү.